Кино юм шиг 3 сарын хойно. Өчигдөр овоо хэлсэн. Баатрах ганцаа хэлсэн. Хаган тавтаа урж гэнэ үү? Захын хоёр нөхөр, голын хоёр бас ихэр. Одоо энэ тэнд ихэр тэ гэдэг. За, ингээд vlog. Аа. Юу? Мөнгө өгчөө шоолно гэж юу гэдэг чинь. Чи ичих хэрэггүй шүү. Танаа аав чарсан цаав шалдах. Бид хоёр өстой хүмүүс гэдэг шоолдог шүү. Харин ч өстой урамшуулаад мөнгө төгрөгийг бэлэн бэлэн төлөе. Conversations, all my friends are telling me. Найз нь vlog хийж байгаа тэрэндээ. Хар багийн дээр ирлээ. Хар багийн хар багийн найз дээр ирлээ. За. Уг нь гэхдээ хар биш юм байгаа ингээд одоо ийм хөрхөн цагаан өгөх тоххой юу чи. Хорвог юм замаа жоохон. Тэ витамин их аваад байна. Тэ. Бүр сайн хааштай юм тий. Тэстэ сайн хайртай юм. Хаяа яваа сургацсан. Энэ манай шар чинь захлаа тийш нэгээл энд байсан юм чи тийш нэгээ яваад нэг л орж гараад ингээд гэж орж тэгэл яваад гэсэн шүү дээ. Одоо яа яваа. Одоо тийм байхаа жоох ингэж байгаа. Дандаа хоёртой ингэж юу байдаг гэж юм л дээ. Гэтэл чи дандаа цуг байх. Тэгэхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Одоо юу гэж Дандаа цуг байхгүй шүү дээ. Энэ хоолоос ингэснээр. Өнөөдөр онгоос нь хоёр зэрэг онцгой. Өнөөдөр аяг батрац төрчих юм аа чи. Өртүүлж байна. Гөндөө зэрэг худлаа. За, авах л гэсэн. За, зүгээр. За, яасан бэ? За, угаасаа бэлэг өгөөгүй. За за. Жэмжигээ дээр мэдэх хэрэгтэй юу?